оюу эрдэнэс сэтгүүлчд тодруулга авсан байгаа. Тэгэхээр оюу толгойн гэрээтэй холбоотой асуудал. За дээрэс нь сүүлийн үед засгийн газрын хэрэглэх газрын дарга оюу эрдэнийг тагнасан чагнасан асуудлыг өөрөө тавих болсон. Тэгэхээр энэ асуудалд бас өөр юм байр сууриа илэрхийлсэн байгаа. Өнөөдрийнхөө хөтөлбөр энэ мэдээллээр эхэлж байна. Хэд мэдээллийн за хэрэгжлэх газрын дарга оюу эрдэнэс эхлээд оюу толгойн холбоотой асуудлыг эргэн тойронд асуудлыг тодруулсан юм а. Бидний хувьд бол ойдлон одоо яг гэрээний сэтэл одоо яг би өөрөө хувийн байдлаар илэрхийлэхэд гэрээний сэтэл бол бага биш. Яг л бидний хувьд гурдагч одоо том компанитай одоо хамтран ажиллах нь бол зөв. А том одоо стратегийн орд газруудаа бидний хувьд олон улсын зах зээлд эргэлтэнд орох нь бол одоо туйлын зөв. А энэ зүйл донд одоо детал хэсэг дээрээ чөтгөр деталд ногддог гэх шиг маш олон алдаанууд гарахсан одоо ингээд ил болж байгаа л да. Тэгэхээр бидний хувьд бол дэлхийн том корпорацтай дэлхийн хэмжээнд тоглохгүй бол үүнийг бид нар ямар нэгэн байдлаар одоо монголчилж тоглох юм ийм боломжгүй нь бол харагдаж байна. Тийм учраас Эрдэнэс оюу толгойн компани чадвархийг сайжруулах хэрэгтэй. Туузын гишүүд бүтэн цагаар ажилладаг байх хэрэгтэйгээс ахуулаад одоо засгийн газар дээр яг хаан ажлын хэсэг дээр байгаа асуудлууд ороод ирж байна шүү дээ. А тэр ажлын хэсгийн үед тухайн үед одоо ажиллаж исэн одоо мэрэгчлэгчнүүд дээр л гасан алдаанууд гэж бас ойлгож болох талтай. За нөгөө талаараа бол ингээд эдийн засаг маш хүнд байх үед ч юм уу одоо жишээлбэл тодорхой хэмжээний бэлэн мөнгөний эргэлтэн засгийн газар одоо өөрөө маш тэнхүнд байдалд ороод жишээлбэл одоо сайхан бэлгийн засгийн газар гэсэн юм байна. А бондууд босгож гисэн маш тийм том одоо зээлтэй бондууд боссон тухайн үед бол ингээд нөгөө яг ингээд засгийн газарт ороод одоо харахад баг цалин тэтгүүлэх гэж тасалдах хэмжээний тийм эдийн засгийн хүнд хөдөлгөөлөлд орсон. Гаднаас доллар оруулж ирэхгүй бол долларын ханш одоо асар хурдтай өсөж исэн юм цагт. Үндсэндээ одоо тэр тухайн цаг үедээ одоо хит автаа чид гарцсан. Тэгээд тухайн цаг үеийн арилгангууд тэр нь урт хугацаанд маш их тийм хор хөнөлт бий юм л одоо асуудал болсон. За бидний үеэр мөн засгийн газрын хэрэглэх газрын дарга оюу эрдэнэс тагн чагнсан асуудлын талаар тодруулаад тэрэр сүүлийн үед бас тагнсан чагнсан асуудлыг хөндөг болсон юм. За яг ер нь энэ нэгэн одоо урт хугацааны өмнө буюу бараг 1.45 жилийн өмнө надад анх нэг юм мэдээлэл ирж ирсэн. За тэгээ яг тухайн үед би нэг тоогоогүй тэгээд 2-3 дахь мэдээлэл авсны дараа ер нь бол одоо ийм одоо хууль бус гүйцэтгэх ажиллагаа явж байгаа мэнэ гэдэг ийм ойлголтыг бол авсан. Тэгээ энийг л одоо хинт ч одоо хэлээгүй яагаад гэвэл нэгдүгээр улс төрийн сонгуульд өгчээсэн хоёрдугаар бас ийм мэдээллийг тэр бүрийн задлан гэдэг бол одоо Монгол улсын одоо сайдар ажиллаж байгааны хувьд бол төвхтэй асуудал яг л засгийн газрын харьяа байгууллага. За ингээд яг одоо өөрийнхөө хэмжээнд бас тодорхой юм судалгаануудын ажлыг бас хийсэн. За ингээд сонгуулийн дараа одоо яг тодорхой хэмжээнд улс төрчөд байхгүй юм нөхцөл байдал одоо үүсч байгаа гэж үзсэн учраас бодож байгаад ерөн зүгээр цаашдаа энэ нэг юм гүйцэтгэх ажиллагаа хит одоо хавтгаарсан асуудлыг таслан зогсоход зүйл юм аа л гэдэг юм одоо хувийн ихтгэл өмчлөлийн зүгээс их хурлын гишүүнийхээ хувьд хатсан гэж ойлгож болно. Ер нь бол бид нар нэг юм болсон байж та. Одоо төрийн гурван өндөрлөг хүртэл хоорондоо уцаар ярьж чадахгүй төвшөнд хүрсэн. Энэ бол одоо нууц биш. Их хурлын гишүүд бүгдээрээ одоо уцаа чагнаж байгаа гэж боддог. Хоорондоо одоо Viber, Telegram-аар ч юм уу харьцдаг. За хувийн хвшил дээр одоо хууль бас гүйцэтгэх ажиллагаагаар хувийн бизнесийг булааж авчээсэн ийм одоо олон тохиолдол бас гарсан. За энэ ингээд одоо шүүхтэй очиж шийдэгддэггүй ч юм уу. За нөгөө талдаа одоо жишээлбэл хотын төвийн одоо VIP ресторанны өрөөнд ч юм уу уулзалт хийхдээ одоо уцтайгаа орж уулзалт хийдэг хүн байхгүй болсон. За хэвэл хөдөлгөөлийн таанар дээр ч гэсэн одоо олон асуудлууд үүсдэг талаар таадын хувьд бол ярдэн мөртлөө энийг хин нэгэн илэрхийлээгүй л явж ирсэн юм асуудал шүү дээ. Тэгэхээр тодорхой хэмжээний гүйцэтгэх ажиллагаа бүх улсад байна. Гэхдээ энэ дандаа прокурорын зөвшөөрлөлтэй гүйцэтгэх ажиллагааны холбогдох хууль тогтоомж юм байна. Тэгэхээр одоо энэ асуудал дээр нэг цэг тавихын зүйлтэй юм а гэж үзсэн. За урдчсан байдлаар юм тогтоогдож байгаа мэдээллийг бол надад бол одоо өгсөн. За тэрнээс хойш би мэдээлэл бол авч таагүй. Яг л тэр энэ бол одоо уцтаад яаж ингэ гэдэл тайм шүү дээ. Ийм нөхцөл байдалтай байж байгаа. Тэгээд урдчсан байдлаар тогтоогдож байгаа юм байна гэдэг ийм одоо итгэл хөдлөл авсан. Тэгээд энэ бол эцэлэн шийдэгдэх ёстой. Ямар нэгэн одоо улс төрийн нөлөө байж болохгүй. А энэ бол өөрөө одоо цаашдаа энэ хууль хяналтын байгууллагуудын дараа дараагийн удирдлагуудад их сайн жишээ болох хэвээр. Ер нь бол бид нар одоо хууль босаар таган чанаад байна гэдэг ийм одоо сэтл юм уу хардлт Монгол улсын иргэн бүрд байх ёсгүй. Тэгэхээр энэ дээр одоо цаашдаа бас зогсоно гэдэг л ихтгэл өнөмслөөр хандсан. Улсын захиалга байгаа гэж таардж байна. За улсын захиалга байгаа гэхээс илүүтэйгээр яг уу энэ бол бас л энэ одоо эрдэмтдтэй холбоотой асуудал дээр би нэг зарчмын хувьд бараг 5-6 зүйл дээр санал зөржсэн юм асуудлууд гарч ирсэн юм л да.
Тэг одоо би нэг хэлэнгүү яриад яг энэ нөгөө шүүх рүү ч юм уу одоо ажиллагтаа гарч идэх байх л та. Тэр үед нь би яг нөгөө нэг тусгай хэлтийн оронд өгсөн захидлаа ил болгоч л тэгэл маш ойлгомжтой болов хаалт бодчих. За нэлээд удаан хугацаанд яригдсан нэг бол өнгөөллийн тухай хуулийг